Ингээд ингээд ингэхээр сумна. Тийм биз дээ. Хорда, цонхороо. Дээ, уурхав би. Яа, үгсэг авах гэж наа. Үгсгээ тэгээ тагараасчаач. Үгтлээ гэсэн. Ава. Энэ Баримт дан үг эргээд байдаг тэр чин тэр ш. Ава. Тэр чин тэр нь харда. Бас чулах юм уу? Ха? Бас ч. Зогсож. Зэрэг айдар юу? Брасамаа. Ава, миний тасаа спрей авчи та. Тэнгэр сохоос юм уу? Хан. Тэгээч. Эрэгдэг гинжээ. Тэмдэг сүртэй сонгох болоо. Бид нэрээ үсүүлх. Аваа, аваа миний тасаа спрей барьчи. Оо, юу, сонгоноос харда. Аа, унаа бүх юм байна. Түдрэха. Одоо бүгдээр ийшээ гарах юм аз хамгийн өндөр дээр нэцгээд байжтэй. Чи хэнийг манайхан гэж аа? Бүх монголчуудыг манайхан гэж аа. Ти яасан? Аа. Гэртээ байгаа хүмүүс. Төрөц зэй дэ. Манаха! Мэд стаб юу цай? Би үхээрэг танаас таартай шүү! Яа, та яа намайг гэж хатсан. Яса! Зүгээр хатчих юм. Намайг хоёр удаа хэлсэн. Тэглээ. Яа, орой дэн гац. Орой дэн гац. Шүү доктор мохоо ингэ толгой эргээ явчлаа шүү. Тийж өстө болохгүй шүү. Наач тоглоом биш шүү. Юу юм? Дэн. Ха? Хэм ши. Ха? Хэм ши гэнэ бол. Ямар амир би чисээ сууш. Амир амшин царай гаргадаггүй шүү. Сайн тийм нэг үхэлцэг агартлаа айлгасан шүү. Яаж? Нүгэ хорны гарч ирэв. Тэгсний төцхөн хорны гарч ирэв. Тэгэл нэг яв хурдан гүйж гандаа. Танаас харсан дэрийг. Тэр өөрө мэдсэн. Ага ташаа бүтэн хартаа. Утсаа ургавал тэгээд дуусаа. Утсаа унгаач. Утсаа унгаач. Чи авчих юм уу? Үгүй, үгүй. Өөрхөө мөнгөрөө өн. Чи юу? Үгүй. Нүгө хайцсан тэргээрөө наа утсыг чинь авчих шít. Манайхаа би 200 төгрөгтэй. Манаа! Батгүтрах юм аа! Ийдэ хүсгэж байна! Анда хийнэнэ тустаарэ! Бүгдээрэ энэ доошо бүгэн! Идрийг идрийн хүсгэж байхан! Идрийг! Идрийг чимээ бүү атхайг үсээрэ! Дихгүй бол миний чихт үдээрэ шүү! Миний чихтүүд ирэх гэдэг. Миний чихтүүд ирэх гэдэг. Манайха
Манай! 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 Аа, хоёрын эцэг нь шүтэрээ! Хоёрын эцэг дүүтэй дитгэж нь шүтэн заяо. Сонгоре мэлэх үү? Сон. Яман! Одоо өвчнээ нийш халтж байна. А? Чам руу халтж байна. Одоо аав дөхөө. Яно! Мама, камертаны галаа гэдэг гэж. Аав би хөсн чихэр ахгүй. Эн маскам. Юу? Маск ясан! Маск ясан! Яг аим шин кэн ошо.